Өнөөдөр оюутан залуус маань цээжиндээ бяцхан гуниг тайж баяр хөөрөөр дүүрэн байв. Эрдэм номын ширээнд 4 жил тухай залган сууж, сүүлчийн хонхны дуунаар төрлөх сургууль Эрдмийн ордноо орхин одож байгаа эдгээр залуус эх орныхоо 4 зүг 8 зохист ажил амьдралынхаа гарааг эхлэхээр сэтгэл догдлон яарч байгаа нь ч аргагүй. Энэ жил хөдөөж өхөн их сургууль гэдэг том айл 50 насныхаа ойг эрч хүчтэй баяр багталтай тэмдэглэж байгаа энэхүү дурсгалд торгон цаг үеэр дассан сургууль эрдэмтэн багш нар анд найз нөхдөн орхин явах гэж байгаа нь ч тэдний сэтгэлийг хөглөөдөж байх шиг ээ. Дэчиг сургуульд аваад гэснээр 50 жилийн ой болж байгаа. Энэ сургуулийнхаа 50 жилийн ойг тохиолдуулан энэ сургууль багшилж байсан нийт эрдэмтэн доктор суралц төгссөн төгсөгчд одоо суралцж байгаа оюутнуудаа 50 жилийн хойн гал халуун баярын мэндийг хүргье. Тийм ээ. Өнөөдөр хөдөөж өхөн их сургууль гэдэг энэ айл 5-10 жилийн хугацаанд Монгол улсын хөдөөж өхөн үндэсний олон мянган мэргэжилтнийг бэлтгэн гаргаж, олон салбарын шинжлэх ухааныг хөгжүүлэхэд голлох үүрэг гүйцэтгсэн Монгол улсын хэмжээнд ганцхан их сургууль гэдэгтээ хинч марахгүй зэ. Тэртээ 1942 онд Монгол улсын анхны эрдмийн урхай болсон Монгол улсын их сургууль байгуулагдахад тус сургуулийн анх дагч 3 ангийн нэг болох зоотехникийн анги нэгдснээр ирээдүйн хөдөөж өхөн их сургууль гэдэг энэ айл гал голомтом бадраажээ. Хөдөөж өхөн их сургууль гэдэг энэ айлыг бүтэн 50 жилийн турш 6 захирал удирдан авч явсан сонин төвхтэй. Монгол улсад хөдөөж өхөн шинэ боловсон хүчин бэлтгэхэд үнэтэй хувь нэмрээ оруулж, хөдөөж өхөн их сургууль гэдэг энэ айлыг хөл дээр нь босгож, айлын дайтай айл болгож бүтэн 25 жил авч яван гарын ганцганд хөлийн дөрөөнд хүргэсэн нэгэн буурлыг та бид мартах учиргүй. Энэ хүн бол тус сургуулийн анхны захирал, мал эмнэлгийн ухааны дэд эрдэмтэн профессор Цэвэнживийн Жаминжив юм. Хөдөөж өхөн дээд сургууль анх байгуулагдахтаа 554 оюутан, 50 гаруй багш эрдэм шинжилгээний ажилтан, 10 танхим, 2 лабораторитой байсан. Лаборатори танхимуудыг орчин үеийн тоног төхөөрөмжөөр төхөөрөмжилж, түүнийг зохион байгуулах үйлстэй тэр үед ажиллаж байсан эрдэмтэн багш, доцент нөхөр Гомб, Ичин хорлоо, Яримбэл нарын зэрэг багш нар болон зөвлөлтийн мэргэжилтнүүд манай хамт олон энэ зорилгыг амжилттай биелүүлж тус сургуулийг орчин үеийн сургууль болгож чадсан юм аа. Эх орны социалист хөдөөж авахыг удирдан хөтлөх мэргэжилтэн бэлтгэх үйлсд оруулсан хувь нэмрийн нам засаг өндөрөөр үнэлж 1978 онд Алтан гад содонгоор шагнасан билээ. Ингиж хөдөөж өхөн гих тодотголтой энэ сургууль өөрийн гэсэн түүхийн хуудасаа нээж тэртээ 50 жилийн өмнө буюу 1958 оны 4-р сарын 17-нд анхныхаа хонхыг зохиж мал эмнэлэг, зоотехник, агроном гэсэн 3 факультеттэйгээр хичээлийн эхлэж байсан бол өнөөдөр 7 салбар сургууль, 4 эрдэм шинжилгээний хүрээлэн, Дархан уул, Ховд, Орхон зэрэг аймагуудад өөрийн бие даасан салбар сургуулиудтай Улаанбаатар хотын ойролцоох бүсүүд болох Амгалан, Борнуур, Жаргаланд, Инг толгой зэрэг газруудад өөрийн сургалтын баазуудтай өнөр өтгөн айл болоод байгаа билээ. Энэ сургуулийн хөгжлийн түүхэн замналч гэсэн тийм ч дардан шулуун байгаагүй. Түүхийн нухчаа буюу өнгөрсөн зууны 90-ад онд Монгол улс зах зээлд шилжих шилжилтийн ороо бусгай цаг үеч гэсэн хөдөөж өхөн их сургуулийг тойролгүй баггүй саад бэрхшээлтэй тулгарч байсныг хэлэх хэрэгтэй. За 95 он захирал болоод би ерөөсөө юу хийх вэ гэхээр зөв эхний ээлжинд бол энэ гадаад орны зах зээл хөгжсөн орнуудын туршлагыг судлаа. Тэгжээж энийг одоо хуучин арга барил, хуучин одоо энэ арга зүйгээс одоо сургуулийг бол бас ангижруулъя. Шинэ зах зээлийн арга зүй, шинэ одоо сургалт явуулъя гэсэн ийм одоо санаатай байсан. За ингээ Америк нэгдсэн улсын Юта мужийн одоо их сургуулиудаар явж үзтээ. Бусад одоо их сургуулиудын ректоруудтай хамт ирээд юуны өмнө бол одоо энэ мэрэгжил арга зүй сургалтын төлөвлөгөө хөтөлбөрийг бол өөрчлөх хэрэгтэй юм байна. Энэ сургалтыг бол кредит систем шилжүүлэх хэрэгтэй юм байна гэдгийг бол ойлгож ирсэн. Өөрийнхөө сургуулийн оюутны ингээд аваад үзэхэд бол манай сургууль ерөөсөө
1400 оюутантай байсан. Ийм нөхцөлд бол одоо сургууль цаашаа хөгжинэ гэхэд хэцүү. За ийм учраас бол оюутны тоог нэмэгдүүлэх, сургуулаа сурталчлах, манай энэ мэрэгжил одоо гараад энэ одоо хөдөө аж ахуйн салбарт бол ийм зүйлийг хийх болцоотой, ийм сайн талтай гэдэг талаас нь сургуулаа сайн мэрэгжлээ сайн сурчлах ийм ажлыг хийх үргийг бол деканууд өгч ирсэн. За үүний үр дүнд бол манай сургуулийн оюутны тоо намайг 99 онд сайд болоо явж яхад бол 6000 гаруй болцсон байсан. Цаг цагаараа байдгүй гэдэгчлэн хөдөө аж ахуйн их сургууль энэ бүх саад бэрхшээлийг амжилттай даван туулж хөл дээрийн босож чадсан төдийгүй өнөөдөр энэ айл 50 жилийн хөдөлмөр бүтээлийнхээ ойг ёс төртэйгээр тэмдэглэн өнгөрүүлж байна. (1942 оны 10 дугаар сарын 5-нд Монгол Улсын их сургуулийн мал эмнэлгийн факультет нэртэйгээр 27 оюутантай анхны хичээлээ эхэлж 1946 онд 16 малын ихэмж, 1 зоотехникч мэргэжлэр төгсөж байжээ. Тухайн үедээ энэ салбарын тэргүүний эрдэмтэн мэргэд болох амьдын сүрэн, хураг шигний цус төлжүүлэх дархлааны тогтолцооны эсийг микоплазм эмгэгшүүлэх үзэгдэл, даш цэвгийн бэлчээрийн ургамлын эдэмжийн зүй тогтол, тойвгогийн Монгол үхрийн насны краниологийн үзэгдэл, цэн сүрэн цэвгмэд нарын Монгол адууны ям өвчний өвөрмөц үзэгдлүүд зэрэг судалгааны бүтээлүүд нь Монгол улсад бүртгэгдсэн шинжлэх ухааны нээлтэнд аль биесээр бүртгэгдсэн судалгаа эрдэм шинжилгээний дөрвтэй бүтээлүүдээр алдаршсан эрдэмтэд болсон билээ. Мөн сургуулийн багш профессор Зана, Дорж Бүрв, Содном Даржаа, Дашним нар тухайн үед Монгол улсын мал аж ахуйд баггүй хохирол учруулж байсан халдвартай болон халдваргүй өвчнүүдийг устгах шинэлэг арга технологиг боловсруулан гаргаж авснаар улс орны эдийн засгийг хөгжүүлэх болон нийгмийн хэрэгцээг хангахад чухал үүрэг гүйцэтгэснийг хэлэх хэрэгтэй. Өнөөдөр мал эмнэлэг биотехнологийн сургууль нь 800 гаруй оюутан суралцагстай, 40 гаруй багш ажиллагсаттайгаар морфолог, физиолог, мис засал их барих, халдвартай паразит дах өвчин судлал, микробиолог, дотор өвчин эм судлал, мал эмнэлгийн ариун цэвэр, эрүүл ахуй гэсэн 5 тэнхимтэйгээр мал эмнэл зүй, мал эмнэлгийн ариун цэвэр, хяналт үнэлгээ, жижиг амьтны эмнэл зүй гэсэн чиглэлээр бакалаврын болон магистр, докторийн сургалтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Биологийн нөөцийн менежментийн сургуулийн эхлэл нь тэртээ 1942 оны 10 дугаар сард засгийн газрын шийдвэрээр Монгол Улсын их сургуульд зоотехникийн анги нэртэйгээр нээсэн түүхтэй. Тус факультетийн багш Жавзма Монгол үхрийг Казахын цагаан толгойд үйлдвэртээ эрлийзжүүлэх ажлыг олон жилийн турш амжилттай туршсанаар 1984 онд махны үхрийн сэлэн үйлдвэр, 1990 онд багш гончигжвийн удирдлагаар үзэмчин үйлдвэрийн хоныг, Пүрв, Сүхэнар 1983 онд торгууд үйлдвэрийн хоньны хэсгийг, Самбуу, Тамир үйлдвэрийн хоньны хэсгийг тус бий болгожээ. Багш Надимад нутгийн ямааны эрчим, залаа, жинсдийн цагаан, дөрвөлжийн буурал, баян дэлгэрийн улаан, өлийн улаан зэрэг шилмэл сүргийн ямааны ашиг шимийн тодорхойлтыг гаргаж баталгаажуулах ажилд биечлэн оролцсон юм. Энэ сургууль зөвхөн дотоод дон сургалт эрдэм шинжилгээний ажлыг хийгээ зогсохгүй. Мөн олон улсын байгууллагууд болох олон улсын атомын энергийн агентлагтай хамтран малын эрүүл мэнд тэжээллэгийг сайжруулах улмаар ашиг шимийг нэмэгдүүлэх, мон 5007, мон 50118, рас 035 төсөл, Японы хөдөө аж ахуйн олон улсын судалгааны төвтэй хамтарсан Агпас Монголиа төслүүд дээр ажиллаж байна. Агробиологийн сургууль нь 1955 онд Монгол Улсын их сургуулийн хөдөө аж ахуйн факультетад агрономын анги нэгдснээр 30 оюутантайгаар анхны хичээлээ эхлэж байсан юм.
1959 онд анхны алтан хараацай болох 21 үндэсний агрономч атар газар эзэмшиж эх орныхоо газар тариалангийн салбарыг хөгжүүлэхээр илгээл тавч байсан нь одоо түүх болон үлдсэн. Агрономийн факультетийн анхны багшаар Москва хотын Тимирязевын хөдөө аж ахуйн академиг 1957 онд төгссөн. Монгол улсын газар тариалангийн анхны эрдэмтэн, хөдөө аж ахуйн анхны эмэгтэй эрдэмтэн багш Ичин Хорлоо ажиллаж байлаа. Монголын агрономч багш нар хайгуул судалгаа хийсний дүнд зөөлөн буудаан 28, тагнайт буудаан 10, хатуу буудаан 1 зүйлийг илрүүлж, шинжлэх ухаанд буудаан шин зүйлүүдийг нээсэн гавьяатнууд билээ. Профессор Ичин Хорлоо нутгийн төмөсний 20 гарыг дээж цуглуулж, шир 6 сортыг бий болгож, 1989 оны байдлаар улс орны төмөсний хэрэгцээг хангаа зогсохгүй гадаадад экспортлж байжээ. 1990-ад оны дунд үеэс агробиологийн сургалт судалгааны хүрээнд гадаад харилцаа хөгжиж эхэлснээр холбооны бүгд найрамдах Герман улсын Вайнштейны их сургуулийн профессор Ференц Хем, Японы Токиогийн хөдөө аж ахуйн их сургуулийн профессор Камацу Ито, бүгд найрамдах Солонгос улсын иргэн Ли Хэшиг, Солонгосын Сунчоны их сургуулийн профессор Вокун Сон нартай манай эрдэмтэн багш нар хамтран ажиллаж баггүй үр дүнд хүрсэн билээ. Өнөөдөр агробиологийн сургууль нь 50 гаруй багш ажиллагстай 1420 гаруй оюутан суралцагчдтайгаар таримал судлал, тариалангийн технологи, газрын менежмент, ой, ус, ландшафтын архитектур, ургамал хамгаалал гэсэн 5 тэнхэм, суралц судалгааны агропарк, нарт 1, нарт 2 гэсэн 3 төв, газрын нөөцийн мэдээлэл боловсруулах, ургамлын биотехнологи, хөрс, агрохим гэсэн 3 лабораторитой үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр энэ сургууль агроном, агрономын ичнээ, селекц, үрийн аж ахуйн агроном, ургамал зүйсч агроном, хөрс агрохимич, газрын кадастр инженер, ландшафт архитектур, газар зохион байгуулагч инженер, ойн инженер гэсэн 9 мэргэжлэр бакалаврын сургалт явуулж байна. (1950-ад оны сүүлчээр Монгол улсад атар газар эзэмших, далайцтай ажил эхэлж, шинээр байгуулагдсан сангийн аж ахуйнуудыг механикжуулах, цахилгаанжуулахад шинэ боловсон хүчин шаардлагатай болсон цаг үе байлаа. Монгол улсын засгийн газрын 1960 оны 7 дугаар сарын 2-ны өдрийн 293 тоот тогтоолоор Монгол улсад инженер техникийн мэргэжилтэн бэлтгэх учиртай байсан энэ факультет анхныхаа шанг татсан гэж хэлж болох юм. Энэ сургуулиас Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяат механик жуулагч, төрийн шагналт 17 хүн төрөн гарснаас 50 орчим хувь нь оюутан байхдаа энэхүү төрийн хүндтэй дээд шагналыг хүртэж байлаа. Инженер механикийн факультет нь энэ хугацаанд гадаад хэл, физик, математик, биолог, нийгмийн ухаан, биеийн тамирын тэнхмүүдэд олон 10 эрдэмтэн багш, спортын алдартнууд ажиллаж байлаа. Инженерийн факультет нь 2001 оны 6 дугаар сарын 28-ны өдрийн хөдөө аж ахуйн их сургуулийн ректорын тушаалаар инженерийн сургууль болон өргөжлөө. Өнөөдөр инженерийн сургууль нь 1300 гаруй оюутан, 50 гаруй профессор багш ажиллагсаттайгаар инженер механик, хөдөө аж ахуйн машин механизм, инженер эдийн засаг, инженерийн боловсрол судлал, цахилгаан хангамж, үйлдвэрлэлийн үндэсний технологи, металл судлалын чиглэлээр сургалт явуулж байгаа бөгөөд инженер механик, цахилгаан хангамж, инженер багшийн чиглэлээр магистрийн сургалт, инженер механикийн чиглэлээр докторийн сургалтыг явуулж байна. Энэ зорилгынхоо хүрээнд Оросын холбооны улс болон Солонгос зэрэг оронд бакалаврын хөтөлбөрийг 2 нэмэх, 2 хувилбараар дамжуулан сургах мэргэжлийн тоог 2-оос 4 болгож, гадаадын эх орны их дээд сургууль, эрдэм шинжилгээний байгууллагатай хамтарсан судалгааны тоог 2 дахин нэмэгдүүлэх зорилт дэвшүүлэн ажиллаж байна. Өнөөдөр инженерийн сургууль нь Солонгосын Ганвон мужийн улсын их сургууль, Оросын холбооны улсын Москва хотын агроинженерийн их сургууль, Оросын холбооны улсын хөдөө аж ахуйн шинжилгээ ухааны академийн Сибирийн салбарын СИБИМЭ,
CFT хүрээлэнгүүдийн сургалт судалгааны чиглэлээр 2000 оноос хойш хамтран ажиллахын зэрэгцээ. Дэлхийн ан амьтан хамгаалах нийгэмлэгийн санхүүжил, Кембриж, Монголын гамшигтай тэмцэх зөвлөлийн захиалгаар моторт морин хадуурын загвар гаргах төслийн ажлыг амжилттай гүйцэтгэж байна. Байгалийн ухааны их сургууль, Хөдөө аж ахуйн их сургуулийн ректорын 1999 оны 116 тоо тушаалаар одоогийн байгалийн ухааны сургуулийн эхлэл болсон Суур боловсролын факультет гэсэн нэртэйгээр үүсэн байгуулагджээ. Тус факультет нь биологи, экологи, математик, физик, компьютер, мэдээлэл зүй, хим, гадаад хэл, нийгмийн ухаан, бие бялдрын хүмүүжлийн гэсэн 7 тэнхимтэйгээр байгуулагдсан юм. Одоогоор байгалийн ухааны сургуулийн 8 тэнхимд 80 орчим профессор багш 10 ажилтан ажиллаж байна. Багшлах бүрэлдэхүүний 26% нь эрдмийн зэрэг цолтой, бүх багш нар магистрийн зэрэгтэй, 20 гаруй багш дотоодын их сургуулиудын докторантурт сурч байгаагийн 10 гаруй залуу багш гадаадын их дээд сургуулийн докторантур, магистрантурт амжилттай суралцж байна. Байгалийн ухааны сургуулийн эрдэмтэн багш нар бүгд наримдах Солонгос улс, Япон, Оросын холбооны улс, Канада, Их Британи, холбооны бүгд наримдах Герман улс зэрэг улс орнуудын 10 гаруй их дээд сургууль, олон улсын байгууллагатай хамтран ажиллаж, 20 шахан төслийн судалгааны ажилд 10 гаруй профессор багш нар оролцсон амжилттай ажиллаж, шинэ жилийн судалгааны 7 ном хамтран бичиж, 100 гаруй илтгэл хэлэлцүүлж, 10 гаруй эрдэм шинжилгээний өгүүллийг гадаадын нэр хүндтэй сэтгүүлд нийтлүүлжээ. Энэ сургуулийн бие бялдар хүмүүжлийн тэнхим нь спортын 6 төрлөөр уралдаан тэмцээнд тогтмол оролцож байдаг сайхан уламжлалтай. Байгалийн ухааны сургуулийн хамт олон тэнхимүүдэн 2010 он хүртэл хөгжүүлэх стратеги төлөвлөгөөг батлан хэрэгжүүлж эхлээд байна. Эрхэм зорилгоо суур шинжлэх ухаан, мэдээлэл, технологиор орчин үеийн хэрэглээнд суурилсан сургалт судалгаа явуулж, зах зээлийн эрэлт хэрэгцээг хангасан хөрвөх чадвартай чадварлаг мэргэжилтэн бэлтгэн гэж тодорхойлжээ. Бид нэгэнт эдийн засгийн бизнесийн сургуулийн тухай ярьж байгаа болохоор эхлээд тооны хэлээр бяцхан мэдээлэл өгье. Энэ чиглэлээр суралцагчдын анхны төгсөлт буюу 1962 оноос хойш 2008 он хүртэл хөдөө аж ахуйн эдийн засагч зохион байгуулагч 1446, эдийн засагч нэгтлэн бодогч 2530, эдийн засагч математикч 360, зах зээл судлаач 327, бизнесийн эдийн засагч менежер 1237, статистикч 186, бүгд нийлээд 6000 гаруй мэргэжилтнийг энэ сургууль улс их орондоо бэлтгэж өгсөн юм. Үүнээс гадна бизнесийн удирдлага магистр 200 гаруй, эдийн засгийн ухааны дэд докторийн зэргийг 50-аад хүн хамгаалаад байна. Эдийн засгийн бизнесийн сургууль байгуулагдсанаас хойш анхны захирлаар нь доктор, дэд профессор Бадарч, 2006 онд доктор, дэд профессор Баасансүх, 2006-аас 2007 онд доктор, дэд профессор Нямбат, 2007 оноос доктор, дэд профессор Нима ажиллаж байна. Өнөөдөр эдийн засгийн бизнесийн сургууль нь гадаадын олон байгууллагатай хамтран төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэн үйл ажиллагаагаа явуулж байна. Хамтран ажилладаг байгууллагуудын дурдвал Дэлхийн банкны Монгол дахь төлөөлөгчийн газар, Германы техникийн хамтын ажиллагааны агентлаг, Бүс нутгийн хөгжлийг дэмжих хөтөлбөр, Швейцарын хөгжил хамтын ажиллагааны агентлаг, Ногоон алт хөтөлбөр, Мерси Корпс, Дэлхийн зүүн олон улсын байгууллага болон Азийн хөгжлийн банкны төлөөлөгчийн газар зэрэг гадаадын нэр хүнд бүхий байгууллагуудтай нягт хамтран ажиллаж байна. Мөн хөдөөгийн хөгжил, мал аж ахуйн тогтвортой хөгжил, газар тариалан, газар ашиглалтын эдийн засгийн шинжилгээ, хөдөө аж ахуйн эдийн засаг, менежмент, маркетингийн судалгаа, эдийн засгийн боловсрол чиглэлээр судалгааны ажлуудыг хийн гүйцэтгэж байна. Өнөөдөр эдийн засгийн бизнесийн сургууль, бизнесийн эдийн засаг, нягтлан бодох бүртгэл, бизнесийн менежмент, эдийн засаг, математик загварчлал, маркетинг, менежмент, статистикч мэргэжлэр бакалаврын зэрэгтэй 4 жил, бизнесийн удирдлага,
хөдөө аж ахуйн эдийн засаг, санхүү мэдээллийн технологи, маркетинг, статистикийн чиглэлээр магистр болон докторийн сургалтыг зохион байгуулж байна. Эдийн засгийн бизнесийн сургууль нь 70 орчим эрдэмтэн багштай, 2000 гаруй оюутан бакалавр, 200 орчим магистрант болон 50 гаруй докторант суралцж байна. Монгол улс зах зээлийн нийгэмд шилжиж эхлэхэд улс орны нийгэм эдийн засгийн тогтолцооч гэсэн шинэ голдролд орж байгаль хамгаалал, экологи болон нэн ялангуяа хүн амын эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдлын асуудал хурцаар тавигдж эхлэв байлаа. Монгол улсын төрийн сойрхолд шинжлэх ухааны доктор профессор Эрдэнэ Цогт, доктор дэд профессор Цин Даюуш, багш Дулмаа нарын эрдэмтэн багш нар энэхүү шинэ мэрэгжлийн сургалтын онол арга зүйг боловсруулан шинэ сургууль байгуулах асуудлыг хөдөө аж ахуйн их сургуулийн удирдлага болон холбогдох дээд байгууллагуудад танилцуулан дэмжлэг авснаар 1999 оны 6 дугаар сарын 23-ны өдрийн ректорийн тушаалаар экологи, технологи хөгжлийн сургууль нэртэйгээр байгуулагдсан түүхтэй юм. Экологи, технологи хөгжлийн сургуулийн эрдэмтэн багш нар мал аж ахуйн онолын үүднээс түүний бүтэц бүрэлдэхүүн, тогтолцоо, агуулга, мөн чанар, давуу болон сул тал, хөгжлийн зүй тогтол, фермерийн аж ахуйг өөрийн оронд хөгжүүлэх хувилбар, 5 төрлийн мал, 3 төрлийн зэрлэг амьтны махны шинэлэг байдал, байгаль орчны экологийн төлөв байдал, үнэний үржихийн үйл ажиллагааны дааврын бэлтгэлийг хэрэглэн фермерийн аж ахуйн нөхцөлд тугалалтыг зохицуулах арга боловсруулах чиглэлээр судалгааны ажил явуулж онолын дүгнэлтийг амжилттай боловсруулад байна. Өнөөдөр экологи, технологи хөгжлийн сургууль нь хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний хяналт, үнэлгээний тэнхим, экологийн тэнхим, технологийн гэсэн 3 тэнхимтэйгээр хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдал, хяналт, үнэлгээ, эрүүл ахуй, ариун цэвэр, экологи, байгаль хамгаалал, байгаль орчны үнэлгээ, мал аж ахуйн фермерийн технологич, менежер, газар тариалангийн фермерийн технологич, менежер, загас үржүүлгийн технологич гэсэн мэргэжлэр сургалт явуулж 20 гаруй багш ажиллагсад 700 орчим оюутантайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Хөдөө аж ахуйн их сургууль нь зөвхөн сургалт явуулдаг сургууль биш ээ. Энэ их сургууль нь хөдөө аж ахуйн чиглэлээр занхилан үйл ажиллагаа явуулдаг мал аж ахуйн хүрээлэн, мал эмнэлгийн хүрээлэн, ургамал газар тариалангийн сургалт, эрдэм шинжилгээний хүрээлэн, ургамал хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэн, дархан дах ургамал газар тариалангийн сургалт, эрдэм шинжилгээний хүрээлэн гэсэн салбар хүрээлэнгүүдээс гадна Төв аймгийн Батсүмбэр дэх зөвгийн аж ахуйн эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн станц, Дорнод аймаг дах эрдэм шинжилгээний салбар, Увс аймаг дах хөдөө аж ахуйн эрдэм шинжилгээний станц зэрэг салбар газруудтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон хувийн хвшлийн их дээд сургуулиудаас гадаад харилцаагаа амжилттай хөгжүүлж байгаа сургуулийн нэг бол хөдөө аж ахуйн их сургууль гэж хэлэхэд хинч үгүйсэхгүй зэ. Зөвхөн 2008 оны эхний хагас жилийн байдлаар хөдөө аж ахуйн их сургууль нь дэлхийн 16 орны 79 их сургууль эрдэм шинжилгээний байгууллагатай хамтын ажиллагааны гэрээтэй үйл ажиллагаа явуулж байна. Хамтын ажиллагааны хүрээнд Оросын холбооны улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Бүгд найрамдах Солонгос улсын 6 их сургуультай 2 нэмэх, 2 болон 3 нэмэх, 2 бакалаврын, 1 нэмэх, 1 магистрийн, 2 нэмэх, 1 докторийн хос зэрэг олгох хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлэхээр болж гэрээ байгуулан ажиллаж байна. Нэн ялангуяа сүүлийн жилүүдэд эрдэмтэн багш, судлаачдын солилцоо эрчимтэй нэмэгдэх болж гадаадын өндөр хөгжилтэй 15 орны 43 их сургууль, эрдэм шинжилгээний байгууллагад манай сургуулийн 90 гаруй багш, судлаач нар ажиллаад ирсэн юм. Дурсамж дурдтгал, баяр хөөр, гэгээхэн мөрөөдлөөр дүүрэн оюутан нас. Оюутны амьдрал жинхэнэ залуу насны эд хаваан гайхуулж явах алтан үе. Ямар ч хүн жинхэнэ эд эрч хүчтэй яваа энэ насандаа л өөрийнхөө санаж, бодож, мөрөөдөж явдаг зүйлээ хийж эхэлдэг нас. Өнөөдөр хөдөө аж ахуйн их сургуульд 8000 гаруй оюутан 44 мэргэжлэр суралцж байна. Тэднийг тогт тухтай хичээлийн танхим,
амьдрах орчин нөхцлөөр хангах талаар сургуулийн захиргаа байнга анхаарч олон зүйлийг хийж шийдвэрлэж байгаа билээ. Зөвхөн энэ онолоо ихэд 600 гаруй хүний багтаамжтай оюутны болон гадаадын оюутан багш ажилчдын байрны шавыг тавьж барилгын ажлыг эхлүүллээ. Мөн оюутны байр болон хичээлийн байрыг засах, сургуулийн гаднах орчныг товчуулан зүлэгжүүлэх, оюутнуудыг сурч боловсроход шаардлагатай ном сурах бичиг болон лабораторийн тоног төхөөрөмж авахд өнгөрсөн онд 500 сая гаруй төгрөг зарцуулжээ. Нэн ялангуяа оюутны урлаг спорт болон бусдад арга хэмжээнд зориулж зөвхөн 2007 онд л ихэд 18 сая гаруй төгрөг зарцуулсан бол энэ 2008 онд 26 сая төгрөг буюу өнгөрсөн жилдээ харьцуулахад энэ зардал 43